За өнөөдөр ертөнцийн элдв санын гэдэг сэдвээр үргэлжлүүлэн ярилцъя. Нийт 5 удаа ярилцсан байгаа. За өнөөдөр 6. За эхний хэдэн удаагийн сэдвүүдээр Карл Маркс-аас эхлээд тэгээд Владимир Ленин, тэгээд Цөхөн Батар чай болсон, тэгээд Шинэ Лам, Гада Мэрийн хүртэл ярьсан байгаа. Энэ коммунист хувьсгал бол еврей чуудыг чөлөөлөх хөдөлгөөн байсан. Тэр нустай жирэг даргалцсан үгээг чуудыг чөлөөлөх биш, даргалцсан еврей чуудыг чөлөөлөх. За энэ чөлөөлөх хөдөлгөөнд нустай жирэг адилхан хөдөлгөөнтэй хүмүүстэй ажиллахсан. Тэр хүмүүсийн хүчийг ашиглаж еврей чуудын толгой дээр байдаг буудлыг буулгах судал байсан тухай очсон байгаа. Ингээд Ленингийн хавсгалын дараа зөвлөл толгой тус байгуулагдаад дараа нь Сталингийн дарангойлол хэлсэн. Дэлхийн 2-р дайнд дууссан. Ингээд энэ маань ерөнхийдөө цааштай. Энэ хавсгалаар одоо еврей чуудыг чөлөөлөх ажил ерөнхийдөө устдаж ирэг мухардалд орсон. Эхний устдаж ирэг Израиль улс байгуулагдсанаар амжилтанд хүрсэн. Гэтэл тэрнээс хашаа устдаж ирэг энэ үжил санаа цаашаа ахичуу болсон нь тодорхой болсон. За энэ үед устдаж ирэг Америкт бол Милтон Фридман гэдэг еврей нэг мэдсэн төгөлцдөн шинэ арчилсан үжил New Liberalism гэдэг онд идэвхшэл тавьсан. За энэгээр 60-70 оноос эхлээд Америк, тэгээд Англи, Япон гэдэг ч юм уу дэлхийн одоо улс орнууд энэ жамыг сонгосон. Милтон Фридман бол Нобель шалгалт авсан нүгээрээ. Энэ ямар үжил санаа гэдэг чинь өнөөдөр устдаж ирэх хүмүүс бол шинэ арчилсан үжил санаа гэдэг. Энэ үжил санааны жолоолгодоор дэлхийн улс орнууд явж байна гэж ойлгож байна. За өнөөдөр бол тийм коммунист нийгэм дөрөв нийгэм бишээ, хөрөнгөтнөө нийгэм бишээ. Өнөөдөр бол дийлэнх улс орнуудын явж байгаа яг өнөөгийн бид нарын байж байгаа нийгэм болвол шинэ эрх чөлөөт нийгэм гэдэг ийм нийгэм байх нэ. За энэ нийгэм бол засгийн газрын устдаж ирэх ард түмний амьдралд оролцохгүй. Засгийн газар хэдийд чинь одоо эрх мэдэлд нь хажигарлууд нь бол жижиг байх тусам одоо тэдний сайн төржсөг. Ард түмэнд устдаж ирэх эрх мэдлийн одоо гүйж өгөх хэрэгтэй гэдэг ийм санаа юм. А ийм учраас энэ Америк, Япон, Англи зэрэг улс орнууд устдаж ирэх төрийн мэдлэл байсан бүх зүйлүүд устдаж ирэх ховчилсан нийтийн өмчүүдийн бүгдийг ард түмний мэдлэлд шилжүүлсэн. Төрөөс болохын дотор ард түмэнд устдаж ирэх юу их нэж аахгүй. Хүнээс оролцохгүй. А ерөнхийдөө энэ чөлөөт чавчаадын систем гэсэн үг л. Тэгэхээр энэний устдаж ирэх дээр үйл устдаж ирэх. А Адам Смит гэдэг хүн энэ чөлөөт чавчаадын амлыг нээж хэрэгжүүлсэн байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө энэ гитрхээ хөвчлөлтөд 50 гэдэг устдаж ирэх аюултай юм байна. Төрөөс оролцохгүй бол болохгүй гэдэг. Төрөөс тодорхой хэмжээнд оролцдогсан байхгүй тэрний дараа. А тэгж бас нэ төрөөс оролцоод ирэхтэй жирэг. А гитрхээ нөгөө чавчаадын өөрийн систем устдаж ирэх алдгадаад явчих учраас а төрөөс оролцох нь одоо буруу юм байна. Ачсын бүлэгтээ одоо энэ эрх мөдлийн ард түмэнд нь одоо шилжүүлэх хэрэгтэй юм байна. Чөлөөт чагчээл толготой жирэг даалгах гэн илүү үр дүндтэй юм байна гэж. Ангид шинэ гэж. Тэр чөлөөт чагчээлийн толготой жирэг шинэ багхгүй. Хуучин толготой жирэг Адам Смитийн үе. Энэ ончлог нь юу байсан бэ жирэг? Хүмүүс толготой жирэг адилхан нөхцөл болж байгааг адилхан бол. Энэ дээр одоо өрсөлдөх хэвээр. Төрөөс ч өхөн тэр адилхан нөхцөл болж байгаа болох хэвээр. Хиндэн ч гэсэн одоо илүү ашигтай гэдэг юм уу, илүү хөнгөлтэй гэдэг юм уу. А ийм юм бол байхгүй. Чөлөөт өрсөлдөөнийг бий болгох гэж нөхцөлийг бүрдүүлэх төр анхаарах явдал байсан. За энэ тухай дээр удаагийн хамгийн суулын ярилцлагын дээр ярсан. За энэ дээр нь тулгуурлалттай жирэг Америкт нийгмийн өсөлттэй жирэг үндэсний чөнгө гэдэг юм уу, эмжиг бүлэг гэдэг юм уу. Тусгай харгалжил гүртэж байгаа гэсэн бүлгүүд байгаа шүү дээ. Тэгэхээр эд нарын хөнгөлтэй ч гэсэн устдах хэрэгтэй. Ямар нэгэн одоо анги тахга бүлэг гэдэг ч юм уу онцгой эрх хүртэж босохгүй гэдэг энэ шин арчилсан онгол тулгуурлаад тэр нуттан байсан индианчууд ч юм уу тусгай одоо илүү эрхтэй өссөн байх нь байна шүү дээ. Тэгэхээр энийг одоо устдах ажиллагаа өрнс юм байна. За энэний устдаж ирэх affirmative action гэж нэрлэдэг онцгой эрх гэдэг ч юм уу. Тэгтээ жирэг энэ хятадын жисийн газраас бас цааштан тиймэрхүү чиг хандлагатай болж байгаа юм шиг харагдаж байгаа юм да. Энэ түрүү хэдэн жилийн өмнөөс бас нэг хэдэн нөхдөлттэй жирэг энэ нөлөөтэй хүмүүс энэ хуучин одоо үндэсний өрдөн засгийн устдан энэ төргээд алгуулган энэ төр гэсэн яруунууд ийсэн байдаг. Тэгээд тэрний үеийн хэрэг энэ бол хуучин Ленингийн бодлого юм аа. А одоо устдаж жирэг тэр Америкийн бодлогыг хэрэгжүүлнэ. Тэрүүгээр явна гэдэг.
Тэгэхээр энэ утгатай зэрэг энэ үжилсэн асуудал ихтэй өөрөөр нь үндсний чүнг ашиггүй ийм бодлого. Тэгэхээр үндсэн гэдэг зэрэг өөрийн нутг дээр дав хэрэгтэй байх хэрэгтэй. Яг л гажир нутг нь байна, баялаг нь байна. Ийм учраас өөрийн гэсэн эрх мэдэлтэй адан дэсэн ашиг нь одоо гүтчихэдэг дав хэрэгтэй байх нь үүтэй байгаа юм. А гэтэл энэ еврейчүүд маань ямар хөвгдөж зэрэг энэ Милтон Фридман ч нэ еврей хүн байгаа шээ. Тэгэхээр еврейчүүдийн гарах шиг юм болж байгаа юм. Тэгэхээр еврей хүмүүс бол өөрийн гэсэн гажир нутг юм уу? Тийм дав хэрэгтэй юу ерөөсөн байхгүй. Гадаадын улс орнуудад чагаатлж амьдарч авч ирсэн. Тэгэхээр энэ еврей хүмүүсийн хувьд бол ашигтай юм байна. Жишээлх юм бол одоо Милтон Фридман амьдарч байгаа Америкийн нэгэн улс гэдэг зэрэг бол еврейчүүд нь илүү хөрөнгө мөнгөтэй илүү хүчтэй болчихсон байдаг. Илүү өрсөлдөх чадвартай. Шинэ чөлөөтчих жилийн онлоор бол илүү мөнгөтэй, илүү эрх мэдэлтэй хүмүүсүүд нь өрсөлдөх чадвартай болчих юм да. А ингээд энэ дэлхийн таханд тэгэхээр баян ядуугийн ялгарлыг гарч ирсэн байна. Баян их байж ядуунд маш их ядуурч. Мэдээж адилхан нөхцөлтэй байх үед илүү мөнгөтэй, илүү эрх мэдэлтэй хүмүүсүүд нь тэр баялаг ийж юм шиг илүү одоо өөрийн бизнес орнуулах юм давуу нөхцөлтэй байна шүү дээ. Тэгэхээр энэ бол еврей хүмүүст бол ашигтай байна гэсэн. За эндээс үүсэлтэй зэрэг дараа нь талтай зэрэг тэр глобалчл гэдэг даярчл гэдэг бодлыг хэрэгжүүлчихсэн байна. За даярчлыг хэрэгжүүлж байгаа даярчлын онлыг тавьсан хүмүүстэй зэрэг дилинк нь одоо еврей ортой хүмүүсүүд еврейн талыг барьчихад тэдний байгуулсан байгууллагууд синк танк гэж одоо эрдэм шинжилгээний бодлого боловсруулалт байгууллагууд. Манай монголчууд бол 90-аад оныслаа жаа даярчлаа, дэлхийчлээ, глобалчлалтлаа гэх баяртай бүх хүмүүстээ сайхан боллоо. А тэгж ойлгож хүлээж авч ирсэн. А гэтэл энэ устай зэрэг чат талд нь устай зэрэг нь үндэснүүдийг устгаад хэл хэж гараа гэдгийг арилгаагаад нэгдсэн нэг улс болгох. А тэгээд чисийн бүлэгтэй энэ эрх мэдлүүдтэй зэрэг нь Мөнх Санкогийн байгуулгыг хатгаж чад дэлхийн еврей хүмүүсийн мэдл шилжих ийм бодлого байжээ. Тэгэхээр энийн дагалдаад устай зэрэг хүн амжигтай хөнгө чинэ хүчтэй улс орнууд хүчрэх улс орнуудтай зэрэг чөнг жижиг үндэснүүдийг устгах улс орны нэгжлэх ийм давхар явах тоосон. Тэний хэрэгжүүлж бодлогууд нь бодлогын боловсруулалт хэрэгжүүлдэг байгууллагууд нь Дэлхийн банк, Олон улсын валютын сан гэдэг ийм байгууллагууд байдаг. За энэ улстай чинь дандаа одоо еврейчүүдийн эрх мэдэлтэй ийм байгууллагууд. Тэгэхээр энэ манай Монгол улс бол бас энэ Олон улсын валютын сангийн хөтөлбөрөд хамрагдсан. А энэ улстай зэрэг жийл олгодог. А тэгээд тэдний оролцож чадгаар тэр улс орны эдинчсгийг удирдах явуулна. Тэгэхээр энэ эндээс жийл авах эдний төлөв хэрэгжүүлэлттэй зэрэг жаавал тэр нөхцөлийн хүлээж авдаг юм байна. Тэр нөхцөл нь юу гэхдээ зэрэг өөрөө улс орноо нээлттэй болох хэрэгтэй. Гадаадын хөрөнгө оруулалттай болох зэрэг хүлэмжшрэх хэрэгтэй. Адилхан нөхцөл өрсөлдөх хэрэгтэй. А тэгтээ зэрэг нөгөө Монголын одоо бид нар хэдэн үеэр идэд дуусах шууд тэр том аюун толгой гэдэг юм уу, таван толгой гэдэг юм уу. Тэр маш олон уул уурхаануудыг хөрөнгөтэй мөнгөтэй компаниуд орж ирээд авчихсан юм байна. Энэ чинь улсын үндэснээ монголчуудын баялаг юм байгаа үстэй. Тэгэхээр зүгээр л тендер гэдэг юм яарлаад л өрсөлдөн гэдэг юм яарлаад л хэн шалгарсан бол тэр нь тэр уурхайн баялагыг авч гай. Улсад юу төлөх вэ? Улсад татвар төлж гай. А тэгээд тэр байгууллагуудтай жиргэлдэх гэсэн шалтгаансаар байгаа татварч солилттой төлсөнгөө. Тэр манай Монголын ортом өчнө жоон жил идэх. Өнөөдөр монголчууд маш их ядуу амьдарч шүү дээ. Тэр цэсмэн Улаанбаатар гэдэг нь бол тэгэхээр энэ хэдэн үеэр идэх хөрөнгө болтой зэрэг энэс болоод ингээд чөлөөд явчихсан юм байна. Тэгэхээр их сони юм байна. Одоо хэлэх юм бол жирийн хүмүүс бол итгэхгүй үнэмшихгүй. Одоо нэг уул уурхай алтны уурхай байна гэж бодход эсвэл одоо чулуунцны уурхай. Монголын чулуунцны уурхай нэгсэн юм байна шүү дээ. Тэр бүр төрчихөн гитэн компани авчихсан байна. Монгол ямар ч их шагараа байна. Өнөөдөр одоо машинд их тосгоо явж байгаа байхгүй юу? Гаднаас маш их хүнтэй одолтож байгаа. Одоо 2-3 өдрийн 2-3 цагийн одоо машины тос нөөчтэй байна гэдэгэд ингээд яраа сууж байгаа. Тэгэхээр тэр нутгийн зэрэг өрсөлдөд л тэр тендерд нь хэн ялсан байна? Тэр гадаадын компани нутгийн зэрэг тэр өөрийнхөө үйлдвэрийн байгууллалт тэр ачхийг нь бүр 100% авчт юм байна шээ. Тэгэд улсад л одоо ямар үр өгөх вэ? Татвар олдог. Тэгэ татруун бисэн төлдөг юм байна шээ. Маш бага юм гарсан. Тэдий их юм гараагүй гэдэг. Тэр дилинкгийн устай зэрэг нэгтгэсэн арга барилаар хилэс гаргаад тэгээд олонсын жахтай энэ төр хөдөлтөд очим. Өөрийн улс орны дотоод ч юм уу тийм маш хэмжээний ашиг гарч чаддаг.
За тэгэхээр өнөөдрийн ярих гэсэн нь Троцкий юм байна. Троцкий гэдэг нь чигүр еврей юм байна. Энэ Маркс болоод Ленингийн бодлогыг үргэлжлүүлж үзсэн. Нэг Маркс яасан бэ, Ленин яасан бэ гэдэг чирэг. А тэрний бодлогыг үргэлжлүүлсэн хүн нь Троцкий юм байна. Троцкий устай жирэг 1879 онд төрсэн. Тэгээд 61 настай нас болсон гэдэг чирэг 1940 онд нас болсон юм байна. Тэр Оросын 10 сарын хавсгалын хийсэн хүн байдаг шүү дээ. Яг тийм. Хамгийн илүү идэвхтэй оролцсон. Улаан чиргээ байгуулсан. Улаан чиргээ удирдах чагаар ирсэн. Ленингийн үед. А тэгээд тэр зөв толгой тусыг одоо байгуулсан. А тэгж байтер устай чирэг нь Ленин нас ураад. А тэгээд Сталин ирэх аваад. Энэ еврейчүүдийн устай чирэг зөв толгой тусын удирдах бүрэлдэхүүн бас гавчаж шахах хөдөлгөөн болсон. А тэгээд устай чирэг нь Троцкий гадаадад жухтаж гараад. Зөв толгойсоос хөөсөн гэж байгаа. Өгдөж гараад гадаадын улс орнууд руу явж гараад. А тэгээд Мексикт байгаад ингээд нас барсан. Тэгээд энэ оруулсан зураг бол Мексикт байсан юм. 1940 оны зураг юм байна. Энэ үед нэтэжэр өрчсөн. Тэр салтай өвгөнөлтөө жиг Троцкий. Энэ Троцкигийн Сталин хорлож авах гэдэг олон удаа төлөв улс руу ерөөсөн дийлэхгүй байсан. А тэгээд хамгийн сүүлд нь та жиг нь хүн томлж явуулаад. Нарийн бичиг чинь эмхтэн хүн. Тэр нарийн бичиг чинь найрж агаад тэрнийх нь найз залуу болж яваад Троцкий удаа жиг шав орохоор орж ирсэн хүн гэж. Өөрөнгөн жохолын үгжүүл яа гэдэг. Ойрдод нь итгэлийн олцсон юм байгаа юм. Тэгээд өөрөнгөн жохолын Троцкид нэг ороо уншуулсан жагаад хойд талаас нь тэр жээт өгдөг багч авалттай чирэг тохруун жохоод. Тэгээд Троцкигийн өнөөс. Яг гажир дээр нас ураг дараа тэр нас урсан. Тэрнээс өмнө Троцкигийн хүүгийн нас гадаадад байх үед нэстэд өнөөлөгчсөн. Тэгээд энэ ер нь амь насанд нь маш аюултай гэдэг Троцкий миний дээд талтай чирэг. Маш их одоо юутай бэлтгэлтэй байсан. Тэгээд сургалт хийдэг байсан. Амжиргийн асуудал бол яаж ухтаж гарах вэ гэдэг. Тэгэхээр энэний үстэй жирэг амар татамжтай хийдэг байсаа гэдэг юм да. Тэгэхээр хамт ажиллаж байсан хүмүүс үстэй жирэг гайхаад ягаад ийм идэвхтэй ятаа гэж хийгээд байгаа юм бэ? Сургалт хийгээд байгаа юм бэ? Тэгсэн чинь мон хүн үстэй жирэг бас найч хүүхэнтэй байсан. Тэргээр шалтаг болоод найч хүүхнээд очиж унтдаг байсан юм байна. Тэрний мэдчихэд нөгөө нөхдөд нас тэр ажил идэвхтэй орчих юм болчихсон. А тэгээд энийг хүмүүс нөхөр болтой жирэг тэгээ барьчихсан. Энэ Мексикт тултай жирэг 20 жил шоронд хийсэн. А барьтах үедээ мултай жирэг би үнэхээр Троцкигийн хөнөөг бодоо байгаад манай гэр бүл ээж энэ тултай жирэг зөвхөн тагнуулын байгууллагаар ингээ иршээл даваа тултай жирэг хэрвээ намайг хэрвээ Троцкигийн хөнөөхгүй бол тэд нарийн хөлтэй жирэг яач мэдэх тийм байдалтай байсан. Тийм ч бас би аргагүй юм ажил хийсэн гэж ойлжсэн гэж байгаа. А тэгээ хараад ихтэй жирэг тултай жирэг зөвхөн тултаас эн нөхөр тултай жирэг Ленингийн одоо шагналсан юм байна шүү дээ. Жуулсад болсон маш баатар юм шиг үлдэж авсан. Авьяатай Троцкийг олсон гэдэг. Тэр энэ Троцкий тултай жирэг Сталингийн мэдээж шүгэмжилсэн. Марксийн Ленин алдыг улам илүү боловсронгой болгох. Энэ хавсгалын тултай жирэг зөвлөлтөд төдийгөө дэлхийд одоо өрнүүлэх, дэлхийн хавсгал болгох. Энэ ажлыг орчинжуулах. Тэгээ энэ дээр тултай жирэг ном жохоод бичсэн. Тэгээ тэр интернэшнл гэдэг өрнүүлэх гэсэн. Тэгээ тэр дөрөвдүгээр интернэшнл тултай жирэг Троцкий жохон байгуулсан юм байна л да. Ленин тултай жирэг нь эжент улсыг хаан тусын тултай жохчмаах хэрэгтэй гэж уриалж ирсэн. Тэрийг жоргоон болгож ирсэн. А гэтэл жохчмаасаа ч юм юу их тэр нь тодорхойгүй. Гэтэл жирэг нь Троцкий тултай жирэг Ленин тултай жирэг нь уриа бах хэрэгтэй. Ард түмэн ч юм юу төрх юм бэ тэр хаан тусын жохчмаа очиход. Яжгууртнаа дээр жохчмаа очиход. Хатта жирэг ардын мултай жирэг идэх талхтай өөрийн өмчлөх гажиг шороотой а тэгээд инг тав амьдрах хөстэй гэсэн ийм 3 жил ялсан. А ингээд энэ үгээгүй анги одоо 10 сарын хавсгалын уриа болсон юм байна. Тэгэхээр энэ Троцкигийн санд хүлээж аваад ийм уриатай а энэгээр хавсгал ялсан гэж ярьдаг. А гэсэн ч гэсэн Троцкийн үед Израилс байгуулагдаа гойсон шүү дээ. А тэгэхээр цаашдаа еврейчүүдийг болтой жирэг чөлөөлөхийн тулд хавсгалын зөвхөн зөвд толгот улсын төдийг гоо энэ Сталин болж өхөн энэ Оросд л одоо хавсгал хийхтэй тэрийг хамгаалах хэрэгтэй чаашдаа энэ хавсгал гэдэг юм аа ийхэн болчихсон байгаа шүү дээ. А тэгэхээр энэ үстэй жирэг дэлхийдхэн дөрнөөлөх хэрэгтэй. Тийм учраас энэ төр дөрөвдүгээр интернет гэдэг юм аа. А энэний чааш дөрнөөлөх энэ хавсгалыг эрчимжүүлэх. А тэгээд Сталингийн гаргасан алдаануудыг шүүмжлэхэд өөрийнхөө амьдралыг арчулж гисэн одоо ийм хүн юм байгаа юм. А тэгээд энэ бол өөрөөр хэлэх юм бол хамх сүлчийн одоо тэр марксийн үжилийг хөгжүүлэх гэж оролцсон, дэлгэрүүлэх гэж оролцсон одоо ийм хүн байсан гэсэн үг. А тэгж итэр чинь энэ дэлхийн технократ болтой жирэг энэ коммунизм гэдэг юм бол явхан болсон. А 60 хэдэн онд хүртэл одоо улаантны намрах гэдэг хөдөлгөөн болоод
Америкийн нэгэн улсад хүртэл еврейчүүдийг коммунистуудыг хултаж ирээд дарангуулж хэлсэн маш хүчтэй. Тэгэхээр энэ коммунизмын онол болгохтой жирэг Маркс, Ленин, Троцкийн онол болгохтой жирэг цаашаа явахгүй мухарцсан гэдэг нь тодорхой. Тэгэхээр одоо шинэ онол, шинэ арга зам хэрэгтэй болж байгаа хөөе хүмүүсд. За тэгвэл Троцкийн шав маш их одоо Троцкийн үжилийг одоо дэмжиж исэн. А тэр дөрөвдүгээр интернэшнл тэрд нь оролцож исэн. А ийм еврей хүн. За энэ үүтэ жирэг энэ еврейн кристал гэдэг хүн дараагийн одоо онолыг боловсруулсан. Энэ бол еврей шашинтай чивэр еврей хүн. За энэ нь юу гэхдээ жирэг шинэ консерватив гэдэг юм шиг юм байна. Шинэ консерватив. Энэ консерватив гэдэг нь уламжил гэсэн үг, уламжлан барьдаг гэсэн үг. Тэгэхээр энэ арчилсан улс орнууд гэдэг жирэг уламжлан барьдаг консерватив гэж үг гэж байдаг. За энэ шинэ консерватив үчил. Тэгэхээр энэ коммунизм болоод энэ консерватизм гэдэг энэ кристалын онол шүү дээ. Адилхан живсэн хэрэглэх юм байна. Хүч хэрглэж авсгал их. Ялгаа нь юу юм бэ гэдэг чинь тэр нь утга чирэг коммунист онол. Энэ арчилсан онол. Ардчлалын хүч хэрэглэх арга эхэлж байгаа юм. Жин кристал утга чирэг 1920 онд төрсэн. За тэгээд 2009 онд нас барсан. Энэ бүшис бол том шагнал авсан. Бүшин жисийн газар явь. Ирэх чөлөөний одонгоор шахнаас юм байна. За тэгэхээр энэ шинэ консерватив үжилийг бол Америкт байдаг еврей гаралтай хүмүүсүүд их хөвчлэн болтой жирэг дэмждэг. А тэгээ энэ үжилийг барьдаг хүмүүсүүд одоо жирэг Америкийн улсын хурал, сенатын гишүүн, а тэгээд Америкийн тэр засгийн газруудад а тэр бүшийн үед ч юм уу маш олноор одоо орж ирсэн. А ингээд бодлогод нөлөөлдөг. Тэгэхээр ямар асуудал үүсэхтэй жирэг тэр Милтон Фридманы үед бол тэр нэгтэй арчлал гэдэг шин одоо арчсан үжил байж та. Өнөөгөр еврей хүмүүс бол Америкийн нэгэн улсууд бол эрчлээтэй болчихж байгаа юм. За тэгтэл юу хэрэгтэй болж байгаа нөхдөд жирэг хүмүүсд Израиль улсыг хамгаалах хэрэгтэй болчих юм да. Тэр олон мянган жилийн туршид гүссэж мөрөөдсөн олон мянган жилийн туршид тэр маш их өрөвдсөн, маш их хохирол амсж ийж өөрийн гэсэн Израиль улсыг байгуулсан. Гэтэл тэр Израиль улсыг эргэн тойронд дандаа исламын шашинтай улсууд хүрээлждэг. А бүгд тусгатай жирэг Иерусалимын өөрийнхөө ариун газар гэж үздэг. А Израиль улс тэнд байхыг хүлэн зөвшөөрдөг. Израиль улсыг хүлээж жирэг тэндээс арчиж хаях хэрэгтэй, устгах хэрэгтэй гэсэн ийм бодлоготой. А ингэж одоо үргэлж одоо дайнд тоо хийсэр ирсэн ийм улс орнууд. Аль ч өдөр магадгүй одоо өнөөдөр эсвэл маргааш ч гэж болно. Израилитэнд устгаж хаях болж байгаа. Тим аюул нүүрлж байгаа байхгүй юу? Израилтай жирэг хүн ч охин. Газар нутгийн хувьд тийм том биш. Иргэн тойрон дандаа исламын шинтэй улс орнууд бүрэлдэж байгаа. Бүгд одоо жанж байгаа. Америкийн нэгэн улсууд бол еврейчүүд маш олон. Тэгээд дандаа тэр одоо Харвард их сургуульч юм уу? Сайн сайн сургуулиудыг төгссөн. Тэгэхээр тэр зөвхөтнүүдийн давхаргаа, мөнгө санхүү, хөрөнгө мөнгө гэдэг болж байгаа сайтай хүмүүс ер нь бүх давхаргаа шинжилгээ ухаан гэдэг энэ еврейчүүд бол жонхлж байгаа. А тэгэхээр жирэг энэ хүмүүс тэнд байгаад байхгүй шүү дээ. А тэр хүмүүс чинь өөрөнгө үндэснээ улс Израилийн улстай жирэг хөгжүүлэх хэрэгтэй, хамгаалах хэрэгтэй, тэнд түшиг болж явах хэрэгтэй. Тэгэхээр жирэг Америкийн нэгэн улсын бодлогыг нөлөөлөх шаардлага гарч ирж байгаа юм. Тэгэхээр жирэг энэ юу гэхдээ жирэг шинэ консерватив үжил байна. А энэ үжилийн үстэй жирэг дэлгэрүүлээд энэгээр өөрийн боловсон хүчнүүдийг бэлдээд энийгэн үстэй жирэг төрж засгад болтой жирэг гаргаж ирээд удирдлагад гаргаж ирээд Америкийн нэгэн улсын бодлогыг нөлөөлж ийж Израилийг батлан хамгаалах энд гол чиглэл юм байна. А тэгээд энэ бодлого нь ирсэн тав тодорхой. Юу гэхдээ жирэг гадаадд чирэг томлох хэрэгтэй. Чиргэн зардал нэмэгдүүлэх хэрэгтэй. Мөргөлдөөн дайн тулааны устдаа жирэг зөвшөлдчлөр биш. Хүчээр шийдвэрлэх хэрэгтэй. А тэгэхээр бид нар бол бодоод байгаа шүү дээ. Маш их дайн тулаантай байна. Тэгэхээр энэ одоо яхалар одоо хүн байж ич хүн хэлээрэн мал хөлөрэн гэж энэ яагаад зөвшөлдчих болдгоо юм бэ? Яхалар ойлгочих болдгоо юм бэ? Яхалар бие биенээ хүлэн зөвшөөрч найрамдаж болдгоо юм бэ гэж бодож байгаа. Тэгэхээр ерөөсөө огт найрамдахгүй олон жилийн туршид тань тулаа үргэлжлээд жамбаргууд үргэлжлэж байгаа хгүй юу. А тэгэхээр энэ шинэ уламжлалт үжил маань угаасаа зөвшөлдчил хэрэггүй зөвшөлдчлийн эсрэг ийм үжил юм байна. Зөвшөлдчих болохгүй болно. Гэтэл эднэр ерөөсөн зөвшөлдчихгүй.
устгаж арилга хэрэгтэй гэж үздэг. А бид нар бол одоо тэнд хүмүүс их жоож байна. Иракийн дайнаас болоод Афганистаны дайнаас болоод Сириягийн дайнаас болоод тэнд маш их олон хүмүүсуд дайнд өргөцсөн. А тэдний үр хөвгдүүд очиж хочирсан. Маш олон хүмүүсд хэрэгтэй болсон. Улс орон болохтой зэрэг дампуурсан. Бүтээсэн олон жүнжигнэр тэр бүр услаж алуу болсон. Одоо тийм юм хэлтэй. Тэгээд өвтөн жолон дээр гэрсэн. Одоо ийм юм болж шээ дайна дараа. А ингэж өргөдөж байгаа юм. А гэтэл энэ үжил санаа маань тэр ерөөсөө өргөдөх шаардлага байхгүй. Төр гүргийн ус толволч нь. А тэр жирийн хүчлийн даруулч нь. А тэрнээс үлдсэн тэр жамраггүй байдал ерөөсөө их тамаа байхгүй. Гэж үздэг. А хэдэж энэ босгоч чадлаггүй болтол даруйтуулсан байна уу? Тэдэж чинь ашигтай юм байна. А тэггүй бол тэд нар чинь өштэй. Хүчтэй болоод босч ирээд өшөө авна. Еврочуудад дахиж одоо устгах ордлого гарах жараасаа. Еврей номд нугасан байгаа. Еврей хүмүүс бол тэнгэрээс чи яасан шилдэг үндэстэн. Тэнгэрийн одоо удам хосоо. Бусд нь утга жирэг мал адуу сантан гоо ичл нь еврейгэр. Тэд нарын устдаж устдаж болно. Еврей хүний алах юм бол хүн алсан хэрэг холбогдно. А харин еврей хүмүүстэй зэрэг еврей биш хүний алах юм бол тэр ямар ч хоолын хариуцлага хүлээдэг байхгүй юу? Учинд. А тийм учраас тэр хавсгалын хамлын боловсруулсан Маркс ч гэдэг ч юм уу, Троски гэдэг ч юм уу, эднэр ч нэг шүү дээ. Ангийн төмчил ихтэй ямар ч хайр нэр байхгүй, бүгдийн устд гарахтай алах штэй. Тийм байр суурьтай тэгж хавсгал хийж ирсэн штэй. А тэгээ тэрнийх нь одоо урд дунд тэр соёл авсан, уйл авсан тэр гэдэг. Тэгээ дээрэс нь хүн чанар нөхчилж байгаа юм л да. Монголчууд бол устыг харьцуулах тийм одоо сэтгэл байхгүй штэй. Нинжин сагаан сэтгэлтэй тий. Адгуу самтан шиг одоо тийм янз бүрийн үндэснүүд байж таараа. Тэд нар бол баяртайхан нөхцөл болж байгаа юм л да тийм. Муу ажил хийгдэнэ. Тэгэхээр яагаад тэр Иракийн дайн болсон бай? Яагаад Афганистан дайн болсон бай? Яагаад Сирия, Ливия тийм болсон бай гэдэг чинь энэ бол тэр арабын хүчүүдийг дарах ийм л зарлахтай басан. Энэ тултай жирийн шин консерватив энэ талаалагчд нөлөөсөн. Хүмүүс болохтой жирийн гажирын цэсны төлөө чулуун цэсны төлөө байлж байгаа шиг. За тэр тийм байж болох ч гэсэн биш. Тэрнээс илүү чам нултай жирэг тэр түүхэн шилтгэн, улс төрийн шилтгэн их байж байна. А Садам Хусайныг одоо баривчилж шинэ жилийн түрүү өдөр болтой жирэг дүүжилж хороосон юм байгаа шүү дээ. Тэр энэ шилтгэн нултай жирэг олон байсан. Эхлээд тэнд чөмийн хэсэг ихэр үйлдвэрлэж байна гэдэг. Гэтэл үндэ чөмийн хэсэг энэ төр байгаагүй. Тэгэхээр тэр бол ерөөсөн Ирактай дан хийхгүй бол болохгүй тийм үе болчихсон. Дорнотод бол Ирак маш хүчтэй. Энэ Израилийн эсрэг маш том хүчин бүрэлж байгаа учраас жаавал тэр Ирак гэдэг улсыг хөлтэй жирэг дарахгүй болохгүй. А тэрэндээ зөвхөн шалтгаан хайжсэн юм байгаа. Тэгээ яагаад одоо Ирак одоо нэгдүгээр байна вэ гэдэг жирэг байна шүү дээ. Энэ бас шалтгаан байгаа. Энэ 1969 онд энэ Садам Хусайн хөлтэй жирэг 9 еврей хүнийг хот дунд байна шүү дээ. Олны өмөр дүүжилж алсан юм байгаа юм. Израиль тагнуулдаг нэрээр. А тэгээ 50 төмөр хүн тойроод бүжиглсэн гэж байгаа. Жамын хажууд хүн чуудаг газар хот дунд дүүжилж олны өмнө нийтэр 69 онд шүү дээ. Өнгөрсөн хүмүүс. А тэгээ тэргээр тойрд бэрглэж 8 нат нийсэн байгаа. Тэгэхээр энийг хөлтэй жир еврей хүмүүс юу гэж хэлэж байгаа. А энэ шиг том гутаан доромжлол байхгүй. А тэгэхээр Иракт хийсэн дайн бол энэний өшөөг явж. А тийм учраас шинэ жилийн түрүү орой Садамыг баривчлаад дүүжилж алсан. За энэний дараа Сириягийн дотоодын дайн үсэж байгаа. За энэ Сирия ус зүгээр байгаа 1965 онд бас нэг еврей хүнийг тагнуул гэж баривчлаад олны өмнө бас дүүжилж алсан. А тэгээд тэрнийхэн дараа нь устэй жирэг энэ хүний устэй жирэг Израиль устэй жирэг үндэстэй баатар. Израиль улсын баатар өргөмжлсөн. Сириягийн дотоодын дайн болж байгаа нь бас ийм учиртай. А энэ өшөө хорслыг авч байгаа. Тэгэхээр нэгсэндээ өшөө хорслыг авч байгаа. Тэгэхээр ийм одоо замналтай байсан байна гэдэг чинь хэрвээ хүчтэй болох юм бол энэ чирэн хэрвээ хүчрэх юм бол дараа өдөр нь болтой жирэг бүх еврочуудыг одоо олны өмнө дүүжилж алах нь гарч байхгүй гэсэн ийм ойлголт байж байгаа байхгүй юу? А тэгээд устай жирэг энэ арабын одоо ардчлал гэдэг зүйлийг гаргаж ирээд хүн болохтой жирэг эрхчлөө гэдэг юм бол дуртай эрхчлөө гэх юм бол хүн юухээс хийхээс бочихгүй гэж одоо тэр еврей номд үшиг юм л да. А тэгээ энийг одоо арчлах хэвээр. А тэгээ улс орнодоо одоо арчл эрхчлөгийг арчлыг хөгжүүлэх эрхчлөөтэй болох гэдэг шалтгаанаар дотоодынх нь хүчний бий болгоогоо а ширээ яд тустай жирэг дотоодын дан үсэд а ингээд талбарын улсууд оролцож дундаас нь ангид бүр дайны талбар болж байгаа юм. А хамгийн гол зорилго нь тэ жирэг
Сирияд ч юм уу, Иракт ч юм уу ардчлаа би тотох. Хүн бэхчлөөтэй болох. Энэ жаргал биш. Гол нь энэ төр гүн мөхөх. Хүчин сулар болох. Энэ нь гол жаргал юм байна. Тэгж итэр чин одоо Талибан чуулцтай жирэг хүчтэй болоод Афганистанд. Тэгэхээр Афганистаны ус ном болох хэрэгтэй болсон. Афганистан ултай жиг Талибан чууд Америкийн эсрэг үйл ажиллагаа хийж эхэлсэн. Жа тохоо үед бол тэр доогуур нь ултай жиг гажрын төснө хоол дамжуулах сувах явуулах юм төлөвлөгтэй байсан байж. Энийг нь ултай жиг Талибан чууд эсрэг үтсэн учраас хүлээж авахгүй байсан учраас Талибан чуудыг устгах Афганистан дээр их шаардлага ирсэн. За тэгж тэр энэ үед нь ултай жиг Бин Ладен гэдэг хүн гарч ирээд тэр Америкийн одоо хоёр худалдааны өндөр асрыг бидвч үйл ажиллагаа болсон. А тэгээ энэ усамын нутаг зэрэг Афганистанд нуугдж байгаа гэдэг энүүгээр шалтгаан болгоод Афганистантай эхэлсэн. За энэ бас тухайн үеийн одоо энэ шинэ консерватив үжилтэй хүмүүсийн нөлөөлөл байсан. За тухайн үед хэн гэдэг хүн юу гэж ярьсан юм тэргээд одоо тодорхой байж байна. А тэгэхээр энэ тэр 9 сарын 11-ний тэр террорист үйл ажиллагаа гэж ярддаг. За энэ талаар маш олон тайлбарууд байгаа. Янзүрийн одоо хойвстан болсон одоо өөрчлөлтөө одоо тэр хэлсэн гэдэг ч юм уу. Янзүрийн тайлбарууд байдаг. Тэр энэ нэг нь устдаг жирэг тэр Израилийн устдаг жирэм Мусад уу гэж гадаад тагналын байгууллага жохон байгуулсан байж магадахгүй гэж үжиж байгаа юм байна лээ. Тэр Жавл одоо энэ Америкийн нэгэн улсыг сүрдүүлж байгаа юм хүчин байна гэж харуулах. А тэгэхгүй бол Америкийн нэгэн улс энэ тийм амархан одоо дунд дурмтд чиг тамлах тэм байдлаа өсөх нөхцөл шалтгаан болохгүй. Тэгэхээр тэр аль аль тал нөлөөсөн байж болно л ба. Тэгэхээр ямар нэгэн асуудал үүсгэдэлтэй зэрэг талуулын грек нөхцөл нь бүрдэж ийж ямар нэгэн үйл явдал үүсчихэдэг. А Жерман улстай зэрэг бүш өөрөө жоохон байгуулсан ч гэх шиг тэр Бин Ладений улстай зэрэг бүш өөр юм очоор одоо Америкийн нэгэн улсаас гаргасан ч гэх шиг тэгээд янз бүрийн одоо Иранод байгаа. Одоо юу ч бас энэ улстай зэрэг тэр шинэ консерватив тэг үжилтэй хүмүүс авшилх юм бол бодлогод үстэй чирэг ямар нэгэн маш сайхан одоо шалтгаан гарч ирсэн бол тодорхой байна. За тэгээд одоо 20 жил боллоо. Тэгээд Бин Ладений баривчилсан, устгасан. А тэгээд Афганистанаас уу чиргээ татсан. А тэгээд үлдсэн нь бол хамаа байхгүй гэдэг аахгүй юу? Одоо чаа нь юу болох вэ гэдэг нь хамаа байхгүй. Энэ ерөөсөө шинэ боломжит үжилтний хэн толтой чирэг ямар ч хамаа байхгүй. А жаргал устэй чирэг тэр юм өөх устгах төрөйтулах. А тэр жаргал бийлүүчсэн учраас Америкийн жирэг болтой жирэг Афганистанаас гарч хай. Аа тэгэхэд энэ жирэгчээ болтой жирэг тэр арабын улс зүгээр суугаагүй шүү дээ. Энэ хорж болтой тэр Аль-Каидан гэдэг байгууллага одоо Бин Ладенгийн жохон байгуулсан тэр байгууллага байж байна. За энэ байгууллага болтой жирэг тийм дөрвөн одоо жирэг тодорхойсон байлээ шүү дээ. Жишээлх юм бол одоо Америкийн жиргээ Иракаас гаргана гэдэг ч юм уу. Аа Ирак тэр исламын улсыг тотооно гэдэг ч юм уу. Иргэн төрнийхөө улс орн болтой жирэг бас мөн одоо уламжлалт төр исламын магийн төр улсыг тогтооно. А тэгээд хамгийн том нэг жаргалны баг гэдэг чинь Израилийн товтлог гэж байгаа байхгүй дөрөвдүгээрд нь. Ингээд исламын уламжлалт анчлагтай төр жисхүүдийн байгуулсныхаа дараа болтой жирэг хүчээ нэгтгэж байгаа хад Израил руу товтлог гэдэг юм жаргалтай байгаа юм. А тэрний дараа гарч ирсэн одоо исламын улс гэж байгаа шүү дээ. А тэрийг бас одоо нэлээд их дарангуул одоо Иркутан баргал багтших болсон дөрөв хэдэн жил. За энэ нарын бүх жирлгуудтай чирэг бүгд үстэй хүч исламын улсын байгуулна. А тэгээд дараа нь үстэй чирэг Израилийг устгана, арилгана. А тэгэхээр энэ хүчин нөттэй тэмцэх ганчхан Америкийн нэгдсэн улсын л одоо хүчин ашиглахаас өөр аргагүй. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсад байж байгаа еврейчүүдийн бодлого өөрөөс Америкийн төрчсөн нөлөөлөх. Тэгээд Америкийн нэгдсэн улсын одоо улс төрчид бодлого боловсруулагчид болтой чирэг хэрвээ энэ шин консерватив үжилийн эсрэг байвал яг хөөхтэй зэрэг тэр хүмүүс бас арга хэмжээ авна. Тодорхой зэрэг болно. Сонгуульд тустай зэрэг унгаан гэдэг ч юм уу. Ийм хөө юм зүгийн одоо лоббигийн арга хэмжээ. Лобби гэж хэлдэг юм байна л гэх. Эсрэгийн лоббичууд лобби арга хэмжээ. Нөлөөлөгч гэсэн үг. Ийм аргууд хэрэгж ирсэн байна. За энэ нэг жишээ болтой зэрэг Кеннедигийн болтой зэрэг 63 онд болтой зэрэг хорлсон явдал. Энийг бол бүгд тэ мэдж байгаа. Одоо хүртэл одоо Кеннедигийн хэн хорлсон бэ? Яаж хорлсон бэ? Яах гэж хорлсон бэ гэдэг нь тайлгадаг шурнууч гэж яадаг. А гэтэл тэр хэсэг бүлэг хүмүүсийн үжиж байгаагаар бол тэр Кеннедигийн устай чирэг энэ еврей хүмүүс ашиггүй бодлого боловсруулсан учраас өнөс ингэж үжиж байгаа юм. А тэгэхээр Кеннеди ер нь хоёр том алдаа гаргасан юм шиг байна. Нэг нь устай чирэг энэ
шинэ мөнгө дарамлах, мөнгөний бодлогын устдаг зэрэг банкны мэдлэл байсан байлээ. Тэгэхээр энэ банкны устдаг зэрэг еврей хүмүүсийн мэдлэл байдаг. Кеннедигийн үеийн хурж ирдэлтэй зэрэг Америкийн нэгэн улсын ерөнхийлөгч юм уу засгийн газраас тэр мөнгө дарамлах дарамлалтдаг биш. А банкны устдаг зэрэг тэр шинэ. Тэгэхээр энэ нөхөр Кеннеди устдаг зэрэг зарлаг гаргаагаад байна. Банкны тэр эрх мэдлийг засгийн газар шилжүүлж авсан. Мөнгө дарамлах эрхийг өөрийн гардаа хийсэн гэсэн үг дээ. Энэ устдаг зэрэг еврейчүүд таалагдаагүй. А тэгээд Кеннедигийг нас барсны дараа алгасны дараа устдаг зэрэг тэр эрхийг буцаагаад тахад банкнд ногсон юм байгаа шүү. А дараагийнх нь юу болсон бэ гэхдээ зэрэг А тухайн үед бол Кеннеди устдаж ирэв, ерөнхийлөгч сухтар устдаж ирэв, еврейчүүдийг дэмжинэ гэгээд. Тэгээд еврейчүүдийн дэмжлэг явж байгаа ерөнхийлөгч болчихсон юм байна. Тэгэхээр гарч ичгээд ирсэн тийм бодлого хэрэгжүүлээгөө. А тэгээд энэ Израиль улс тухайн үед энэ чүмийн чивсэг тэ болох гэж байсан. Тэгэхээр энэний устдаж ирэв төвширхгүй байсан Кеннеди. Чүмийн чивсэг гэж юм шиг болс бай болохгүй. Тэгээд энэ хоёр асуудал бол шийдэгсэн тэрнэ дараа. Израиль улс чүмийн чивсэгтэй болсон. Банкуд устдаж ирэв. Орон төр шиг орон хэн гарт буцаад ирсэн. Тэгээ ана алах үед бол энэ 63 онд тастай зэрэг Освалд гэдэг 20 гэдэг залуу Кеннедиг буудсан байгаа шээ. А тэгээд 2 өдрийн дараа устай зэрэг телевизээр ингээд шууд дамжуулж явах үед нь Жак Роби гэдэг еврей хүн ирээд шууд олны өмнө Освалд буудсан ба 3 бодод тэгээ Освалд устай зэрэг нас барсан. Яг гэж одоо Жаул тэр Кеннедиг алсан хүнийг алуурчны үлдэж еврей хүн гэж бодоод байна. А тэгэхээр энэ бол тэр хүмүүсэд энэ бол еврей асуудалтай холбогдлолтой гэдгийг ойлгох тийм жаргалтай байсан. А эсвэл үстэй зэрэг мэдээж тэр баримтын устлаж байгаа шүү дээ. Тэр Освалд баримт бичлэгцсэн учраас Освалд гэж ханаас хань жохон байгуулсан гэдэг юм мэдээж ил болж таарна. Тийм учраас тэр баримтын устгаж байгаа. А нөгөө талаас нь Жаул очоод тэр еврей хүн тэр ажлыггүй ч гэж нөхөд зэрэг энэ бол еврей хүний жохон байгуулсан ажил юм тийм харуулах юм жаргалтай байсан байж болж шүү гэсэн. Ийм хатлах байгаа. А ийм байдлаар устдаж ир еврейн тал ашигтай Израиль эдэмчсэн хүмүүс устдаж ир Америк улсын ерөнхийлөгч бол ирсэн. Энэ Трамп устдаж ир бас ерөнхийлөгч байхдаа устдаж ир. Иерусалимыг Израилийн нийслэл алуу эсвэл хүлэн зөвшөөрсөн байгаа шүү дээ. А гэсэн ч гэсэн ерөнхийлөгч сонгууль дээр сонголточ чадаагүй унчсан. Нэг талаас нь ойлгож болох. Одоо жишээлхийн Буш Афганистанд хийсэн, Иракт хийсэнтэй өөрөөр хөндөй өсгөх. А тэгээд хойгоор нь устдаж ир бас Афганистанд хийжсэн одоо ховын бизнес энэ төр байдаг энэ төр гээд янз бүрийн зүйлүүд нөхчилдэж байгаа юм л да. За өнөөдөр Маркс, Ленин, за энэ бодлогын өргөлт болсон Троцкий, за Троцкийн үжилдэр Америкийн нэгэн улсад 60 оноос бий болсон шинэ консерватив гэдэг үжил. За энэ үжил устдаж ир Израилийн лобби, Израилийн эрх хөшгийн төлөө одоо үйлчилж яадаг Америкийн нэгэн улсын бодлогод нөлөөлж яадаг. За энийг ойлгосноор сүүлийн үед дэлхий дээр болж байгаа дайн тулаан дэлхийн 2 дугаар дайнаас маш одоо энэ үеийг одоо тэр ойлгоход бол тос болно. А чааштай дэлхийн чиг хандлага ямар болох вэ? Дэлхийн 3 дугаар дайн одоо хэрхэн үүсэх үү гэдэг асуудлаар дэлхийн нэгэн засгийн газар гэж юу гэдэг. За энд еврочуд хэрхэн орчиж байгаа талаар дараагийн хэсэгтэр ярилцъя.